та гурвыг өнөөдөр нэвтрүүлгээрээ онцлог болсон шалтгаан нь Азийн жил бүрийн шалгаруулдаг, Forbes сэтгүүлээс шалгаруулдаг Азийн одоо шилдэг 30 хүртэлх насны 30 залууд та гурав маань Монголын залуучуудаас онцлогдож шалгарсан байгаа. Тэгээд юуны төрөнд баяр хүргэе та гуравтаа. Мондоогоор бахарч байна. Тэгээд мэдээж маш олон өнөөдрийг хүртэлх маш олон ажлууд нь та гурвыг онцлох, шалгаруулах шалтгаан болсон байж таараа. Тэгээд энэ дундаасаа та бүхэн маань өөрсдөө бас хамгийн их сорилт дагуулж исэн гэх юм уу тийм ээ. Та бүхнийг яг тодорхойлох хамгийн том ажил нь юу гэж хэлэх вэ? За, Бямбажаргал. Би ч юм бол яг нөгөө мэрэгчлэр ажиллаж байсан л да сэргийгдэх ч юм уу үндэсний төвд тийм яг 14 он. Тэгээд яг бас боловсролын салбар руу орсон нь өөр айгүй сонирхолтой. Тухайн үед төрийн албанд ажилладаг байсан гэсэн үг байхгүй. Тэгээд над шиг нэм тэтгэлгээр сурч ирээд ер нь Европт ч бас тийм нөгөө амьдралын өртгөн бас үнэтэй шүү дээ. Тэгж жагаад 1500 еврогийн стипенд авдаг байсан оюутан. Монгол төрөнгөтэй нэг 500 мянган төгрөгийн цалин аваад эхлэхээр яхаарахгүй нөгөө амьдрахын тулд хажуу талаар нүүр ажил хийж эхэлж байгаа юм л та. Тэгээд яг нөгөө оюутнуудыг IELTS шалгалтанд бэлдүүлээд шалгалтанд өндөр авахлахтан заадаг тэгж багшилж эхэлж байсан. Тэгээд тэрнээс хойш ер нь багшлах дуртай байна гэж шийдээд тэгээд ингээд яг ер нь болвол бид нар зүгээр яг проблем л харсан гэхүүдээ манай Монголын боловсрон хүчид бол айгүй сайн толгойтой байна. Яг хамт ажиллаж байгаа хүмүүсээ харахаар мундаг байна. Гэхдээ бид нарт бас тодорхой хэмжээний чадваруудыг судлах хэрэгтэй юм байна гэж дүгнсэн. Тэгээ ер нь яг тулгамдж байгаа асуудлыг харсан учраас бид нар за ер нь эхлээд хэлээр эхлүүлье. Тэгээ ямар ч англи хэлний заагаад өгсөн байхад оюутан залуучууд бидний үеийн залуучуудад ингээд зөндөө олон боломжууд нэгдэн мэдээллийн бодит үнэн байдлыг хардаг болно гэх тээ. Тэгээ яг зөвхөн англи хэл заана гэдгээр би болон өөрийнхөө бизнесийг бол хязгаарлаагүй. Бас ингээд гадагшаа сургуульд сурж ирээ те. Тэгээ сүүл өнгөрсөн онд яг Цэнхуад явж ирээд тэгээ тэнд байж хата би бас яг энэ цахим бичиг үсэг одоо энэ дижитал литерси гэдэг яриад байгаа зүйлийг мэдэж авсан байхгүй. Одоо энэ сошиал дээр ингээд маш их хурамч мэдээллүүдийг оруулж гин маш их хүмүүс одоо бинийгээ гүтгэж гин. Тэгээ хүүхдүүд маш их байна. Янз бүрийн аюулд өртөж байна те. Тэгэхээр ингээд бас ахаад яг энэ асуудлыг харсан гэсэн үг байхгүй. Ер нь бол өөрөө ч бас нэг хохирогч нь болж явж байсан. Таньдаг хүн маань ч хүн тулгтуулж байсан фэйсбүүк гэх мэтчлэн те. Тэгэхээр яг өөрийгөө анзаарахаар би ер нь бас нэг инженерээр сурсан болохоор ч тэр юм уу альва асуудлыг харахаар ингээд шийдэл нь юу вэ гэж айгүйх ажиллая гэж боддог юм шиг байна. Тэгээд яг хэдийгээр бид нар ингээд одоо сошиал медиаг хагаал янз бүр одоо хятад шиг ингээд хаалаа гэхэд алстаа гарах хамгийн үр дүнтэй арга нь бол боловсролыг нь олгох гэж бодож байгаа. Тэгээ яг энэ ажлыг эхлүүлээд одоо хаанаас эхлэх вэ гэдэг одоо нөгөө асуудал нь эхэлсэн гэсэн үг байхгүй. Тэгээд сургуультай сурж байхдаа яг нөгөө Facebook компани CEO үүсгэн байгуулагч Марк Зукерберг болохоор яг манай сургуулийн одоо advisory board-ууд буюу одоо удирдах зөвлөлийн нэг гишүүдээ нэг тэд нар ингээд жил болгон сургуультар уулзаад тэгээд бас хүндтэй сурагчид нарыг нэг удаа авч уулздаг. Тэгээд Монголоо төлөвлөлт бас нэг удаа одоо олон Монгол оюутан байхгүй л дээ. Тэгээд нэг нь болоод очиж уулзж байгаад танилцчихсан байхгүй. Тэгээд тэр үед би яг бас саналаа хэлжсэн гэсэн үг. Тэгэхээр ер нь Монголоос анхлан яг төлөөлж очиж байсан. Марк Зукерберг бол Монголд иржсэн юм байлээ. Энэ ташранд хэлээд тийм үү. Тийм чимээгүй ирээд үзэж хараад явчихсан. Уулзчихсан хүн. Тийм. Тэгээд нөгөө яг энэ ажлыг эхлэе. Тэгээд тэрнээс хойших ингээд корреспонденс буюу ингээд харилцаанууд байгаа штэ. Тэр бол маш их тийм амархан байгаагүй. Одоо гадны том компанитай ингээ Монголын нэг хүүхэд ингээд уулзаад ингээд оюутан охин ингээд мэйл бичээл би ингэх гэсэн тэгэх гэсэн ингээд болохоор бас яг ингээд оновчтой хүнээ олж харьцна гэдэг бол та энэ лөө харьцна уу гэл ингээд та тэгэл маш их уугахгүй хөөцөлдсөний эцэст тэгээд би болсон. Тэгээд тэрнээс гадна яг тэрийг буцаад Монголд оруулж ирээд аль хэдийн яг Монголд ингээд захин бичиг үсэг захин ингээд явж лээсэн. Гэхдээ бас яг юу хэлээд байгаа юм бэ гэдгийг таниулах ажил бол бас нэлийн хүнд тэгээд яг тэр нь таарсан хичээлүүдийг бэлтгээд багш нарыг бэлтгээд яг иймэрхүү питч хийсэн л те бас Марк Зукерберг манайхаа ингээд бас ашиглаад байна гэл тэгээд юм айгүй ажил айгүй амжилттай бүтээд тэгээ одоо ингээд багш нарыгаа хангалттай их тооны багш нарыг бэлтчихлээ. Багш нар маань багш нар бэлтэх аргаар ингээд цаашаа 10 жилийн багш нарт хичээлийн маань заагаа явж гин. Тэгээ үн төлбөргүйгээр бид нар чинь нөгөө болоод орж байгаа шүү дээ тийм. Хүмүүс тэгээ танах фэйсбүүкээс мөнгө авч байгаа мó гэж асуугаад байгаа авдаг шүү дээ. Бид нар бол яг нөгөө нийгмийн хариуцлага гэдэг манай Faro ч угаасаа өөрөө англи хэл заадаг бизнес юм байгууллага бизнес сургууль. Тэгэхээр нөгөө яг энийг бол өөрсдийнхөө ажлын
яг нийгмийн хариуцлага руу чиглэсэн үйл ажил гэж л ажиллахаас private компани биднэрт мөнгө өгөөлтэй та нэрний зан гэдэг юм бол бийдэг байхгүй бас энийг тэр үеэр хэлмээр санагдаад байдаг хүмүүс. Гэхдээ яг энийг нөгөө энэ системийг тогтооно гэдэг нь өөрөө ер нь альва бизнес систем тогтооно гэдэг чинь хамгийн одоо ачаалалтай байдаг хэсэг нь тэгээд нэг тогтцохоор ингээ хөрх явцдаг шүү дээ. Тэгээд тэр үе маань л хамгийн одоо чаленж юм. Яг энэгээр л яг Forbes онцлсон байх гэж бодоод байна. Brown сургуулийг төгсөн гутаа Нью-Йорк хотод бол Morgan Stanley-гээ төрөнг оруулалтын компани ажиллаж байсан. Тэр үед бол баг ихэнх бидний төслүүд одоо тэрбум доллараар яригддаг те. Жишээ нь одоо Tech Resource гэдэг компани бондыг 2.2 тэрбум доллараар гаргаж исэн. За тэгээд зөндөө олон одоо нүүрсний компаниудыг бол тэрбум долларын үнэлгээтэй IPO жишээ нь хийж исэн. Тэгэхээр түрүүн яг Орчлонгийн хэлсэн шиг энэ үнийн дүн гэхээсээ илүүтэйгээр тухайн төсөлд чиний одоо өөрийн чинь одоо яг оруулсан хөрөнгө оруулалт хөв нэмэр нь хэрвээ гэдгээс илүү одоо өөрийгөө харах бах, өөрийгөө илүү дүгнэх бах. Тэгэхээр миний дараачийн яг хийсэн ажил бол Бостон байрлах Indigo гэдэг биотехнологийн стартапт би орсон. Биотехнологийн стартаптыг одоо орсон шиг бол гүйцэтгэх захирал хэмжээнд бол ороогүй. Гэхдээ манай компани яг organizational тэр бүтцэн болохоор нэг corporate development team гэдэг яг менежментийн team баг гэдэг байхгүй юу? Тэр менежментийн баг нь болохоор тухайн одоо компанийхаа доор байгаа бүх хилцүүдийг ингээ удирдах явж идэг. Яг тэр удирдлагын хэмжээний багийнх нь би туслах менежерээр ажиллаж байсан. За тэгээд тухайн компани болохоор одоогоор Америкт хамгийн том биотехнологийн хөдөө аж ахуйн салбарт байгаа биотехнологи компаниудын нэг болсон. Тухайн компани дараа нь нөгөө нэг мэдээж мөнгө босгох хэрэгтэй байсан. Тэгээд $500 сая яг босгоход нь би нэлээд хүч нэмэр оролцоод тэгээд тухайн компаниг 1.4 тэрбум долларын үнэлгээтэй болгож ирсэн. Одоо намайг гарсны дараа аль хэдийн 4 тэрбум долларын үнэлгээтэй компани болсон байгаа. Тэр хугацаанд яг нэг жилийн хүрээнд бол тухайн мөнгийг босгох те удирдлагын хэмжээнд тэр том одоо удирдлагын хүмүүстэй ингээм хамт ажиллаад хилцүүдийн одоо даргууттай хамт ажиллаад борлуулалтынх нь маркетингийнх нь финансийн мөнгийн босголт те тэр бүгдийг ингээд базаад ажиллах бол миний хувьд бол одоогийн яг хамгийн одоо хэцүү хамгийн challenging үе бол яхахгүй байсан. Тэгэхээр магадгүй тэр яг хэсэг бол онцолж хэлэхээр яг туршлага байсан гэж магадгүй. Миний хувьд бол мэдээж манай энэ Clean Energy Аз компани цагт цэцгийн 50 мегаваттын салхин парк байсан. Нарийн бүтээн байгуулалтыг бас удирдах авч явна гэдэгт бол одоо өөрөө тухайн үед ч гэсэн ихтгэл үнэмшил бол бас жоохон хомсдол байсан гэж хэлж болно. Тэгээд нөгөө тал дээр эн чинь асар их бүтээн байгуулалт барилга өгсрэлт болно. Тэгэхээр ч одоо 500 гаруй хүн ажиллана. Тэгээд тэр хүмүүсийн аюулгүй байдал тэгээд одоо тэрэн дээр одоо бас их шаналсан. Тийм тэр чинь одоо яг чаргагүй унтах хэцүү байгаа юм чинь шүн уц дуурах болоо яах болоо гээл одоо тийм чинь бөөн ажил өрнжээдэг тий. Тэгэл өндөрт гарна, каран байна одоо ингээл маш тийм нарийн аюултай ажлууд бас хийгдэж байгаа. Тэгээд миний бас нэг бахархдаг юм нь бол бид нэр энэ төсөл дээр бараг 1 сая хүн цаг гаруй 500 хүн 80 гүйцэтгэх компаниуд ажиллаад тэгээд ямар нэгэн осол аваар хүн бэртэлгүйгээр энэ төслөө одоо хэрэгжүүлж чадсан нь бол одоо би бас өөртөө маш баярлдаг. Тэгээд хамт олноороо ч гэсэн маш бахархаад одоо явж байгаа. 27 наснаас эхэлж удирдсан шүү дээ. Тэгсэн тий. Тийм тий. Тухайн үедээ амар хэцүү нэг хүн рүү хандахаар тийшээ ханд гээл тий. Тэгээд олон шат амжлагтай ууггүй орлого хийн. Та хоёрын хувьд бол ингээл нөгөө баг дотор ажиллаж байгаа хүмүүс бас их цагийн хувьд ч тэр нервийн хувьд ч тэр энергийн хувьд ч тэр тий амар хэцүү ажиллаж байсан баг. Хэцүү байсан юу н хэцүү байсан талаасаа жоохон дуртахгүй юу. Тэгжиж бас нөгөө нэг өмнөх яриамаар хүч нэмэгдэх гэдэг л та. Яг мастер оюутан тийм минийх болохоор ингээд диплом бичдэг үеэр та харцсан. Тэгээд бүр ингээд мэдчих диплом бичих юм бол айгүй хэцүү мастерын. Тэгээд яг оюутан тэгээд дээрэс нь өөрөө бас бизнестэй байнга ингээд Монгол руу ирнэ гэл наашаа ирнэ. Энд нэг хүүхдтэй л гэсэн үг шүү дээ. Ер нь л тийм энэ яаж юм тэр яаж цалин тавьж хурж гэнэ татвараа өгсөн үү ингээл тийм ингээл яг ингээл тэгэл тэрэндээ анхаарал хажуугаар нь бас нэг шинэ юм төсөл бодоол тэрийг хэрэгжүүлэн тэрний чинь бас ингээл бүтээх ажил. Ер нь бол унтах цаг айгүй бага байдаг байсан. Нэг шүнд бол нэг 4-5 цаг ч юм уу унтна тий. Тэгээд яг оюутны амьдралын ачаал их. Тэгэл тэрэн дээр нэмэх нь ажил тэгээд нэмэх нь шинэ төсөл гэхээр тэгээд тэр чинь нөгөө шинэ төсөл нь маш их хүмүүстэй харилцах, Skype-тэй ингээл FaceTime хийх, мэйл бичих гэлтэй. Тэгэхээр чин тэд нар чинь бас айгүй мэйл чинь бас ингээд үг хүсгийн алдаагүй бичгээс авахгүй л тий нэг чамбай авах хэрэгтэй. Тим юмнууд ч айгүй хэм шаарддаг. Тэгэхээр яг тэр
айгүй хэцүү санагдчихсан. Бүр ингээд шантармаар санагдчихсан. За ер нь бэлдэж юм уу тийм албач юу тий зүгээр ажиллаа хий даа гэх тий. Тэгэл мастера сайд төгсгөө бод. Тэгээд зүгээр оюун хичээл рүүгээ л анхаар юм хаяа маяа гэлтэй. Тэгээд яг талаар хүн тэгдэг юм байлээ. Өөрт тохиолцоо хэцүү үе гэх юм бол яг 2 кейс санаанд орж байна. Нэг кейс нь болохоор яг зүгээр share amount of hours яг амар маш олон цагаар ажиллаж исэн үе байгаа. Нөгөө кейс нь болохоор яг үүрэг хариуцлага айгүй их дээр ороод ирсэн учраас тэрнээсээ болж одоо стресстэй те. Тэгэхээр эхнийх нь бол яг Morgan Stanley байсан л та. Morgan Stanley хөрөнгө оруулалтын компанид хүмүүс юу айгүй олон цагаар ажилладаг. Өглөө ерөнхийдөө шүүсээ шахуулдаг хэрэгтэй. Шүүсээ бол бүр яа харахгүй шахуулдаг. Өглөөнийг өвсгээл тэгээд үүрээр 1-2 гэж ихэвчлэн таардаг байсан те. Бидний яг 7 хоногийн дундаж цаг бол 1.95 байсан. Би 2 жил ажиллахад бол яг 1.95 цагаар дундчилж байсан. Тэр бол яг өглөө 9-оос өөрийн 12 хүртэл 5 өдөр яг тасралтгүй ажиллаад тэр чинь бол чам 75 цаг болж байгаа байхгүй юу. Тэгээ хагасаа бүтцэнээр дор аж би дахиад 20 цаг ажиллаж 95 цаг руу хүрдэг байсан. Яг тийм амьдралаар би 2 жил явхад бол яах аргагүй үнэхээр яг хүндрэлтэй байсан л та. Тэгвэл дараа нь нөгөө биотехнологийн компанид ороод ирсэн чинь тэр яг үнэндээ бол тийм ч хэцүү байгаагүй юм байна гэж ойлгосон. Тэр үед бол би зүгээр нөгөө шинжээч хүн яг хийх ёстой ажлыг маш олон цагаар хийгээд байгаа учраас биш тэр тухайн төсөл өнөөдөр одоо яг бүтнүү уннуу гэдэг дээр тэр хариуцлага миний толгоон дээр ирэхгүй байгаа байхгүй юу. Биотехнологи компанид магадгүй би арай жоохон бага цаг ажилласан байж магадгүй тий. Тэгвэл тэр үүрэг хариуцлагын стресс гэдэг бол миний бодлоор тэр ажлын ачааллын тэр зөвхөн одоо цагаар хэмжигдэж байгаа тэр ачааллаас хамаагүй хүнд байна гэдгийг бол би яг тийм дэх харжсан. Тийм баг тий. Яг одоо бүргээ гүйцэтгэх захирал болчлоо гэдэг юу н гойж гисэн эргээд ингээд энэ чи ард одоо даралт нь хэлбэлцэжсэн гэж ярьжсэн шүү дээ тий. Тэр чинь бол яг л сая ХХК-ийн хэлсэн шиг одоо би Newcom-д орчоо тэгээд энэ төслийг хариуцж авч яваа. Тэгээд оюутлахаар Риотинд байхдаа би одоо юундаа стресстэй байсан юм бол доо гэж бодож байсан. Тийм гэхдээ бас яг ажиллах цаг нь одоо илүү байсан юм уу гэхээр одоо нэг тийм одоо өмнөх ажилтайгаа илүү цаг байгаагүй. Зөвхөн энэ төсөл дээр ялангуяа энэ цогццгийн Clean Energy Азийн төсөл дээр миний магадгүй хамгийн бэрхшээлтэй тэгээ өөрийгөө хамгийн их дайжилсан юм нь юу байсан бэ гэхээр яг өмнө нь бол би тийм гадаадын хөрөнгө оруулагч те гадаад компаниудтай бол харьцсан тийм туршлагууд бол байсан. Мөнгө босгох дээр бас тодорхой хэмжээний туршлага байсан. Хилцээр хийх дээр тодорхой хэмжээний туршлага байсан. Юун дээр надад огт туршлага байгаагүй гэхээр орон нутгийн малчтай харилцах. Тэр чинь одоо ингээд бид нар салхин станц барих гэж байна гингүүд манай малчид ирээд одоо Сирс багийн цогццгийн сумын Сирс багийн газар нутаг дээр бид нар тэр бүтээн байгуулалтыг явуулж байгаа шүү дээ. Тэгээд малчт нь ирээд тийм гүү бид нар салхин синс чан үйл хөдөг гэж сонссон. Одоо ингээд ийм говийг одоо бүр илүү хуурай болгоно гэж сонссон тий. Бид нар бол наадах чинь дэмжихгүй. Бэлчээр байхгүй болгодог гэж сонссон наадах чинь дэмжихгүй гэд. Өөрөө тийм салхи гаргаж байгаа биш. Ирж байгаа салхин урсгалыг л тэр чинь шингээж аваад тэр салхинд л эргэж байгаа шүү дээ тий. Нэг. Гэхдээ тэрийг чинь ойлгохгүй юм чинь тийм барьсны дараа бол ойлгож байгаа. Одоо бол манай Сирс багийнхан бол маш дэмжлэгтэй, маш одоо хамтраад ингээд ажиллаж байгаа. Яг тэр яг юу гэдэг ингээд одоо ажилтнуудаа төлөөлөл яв гээл би өөрөө явна шүү дээ тий. Тэр чинь би дээлээ өмсөд хөөрөг бариад хөөрөг аваад тий хадагтаа тий тэгээд би чинь нэг 7 хоног баха тэгэж явсан шүү дээ. Бараг нэг сонгуулийн ажилд явж байгаа юм шиг шөнө 2 хүртэл шөнө 2 хүртэл ингээд за сайн байна уу гэдээ одоо ингээд за манайх ийм төсөл хэрэгжүүлэх ийм байна гэд. Тэгээд нөгөөдөл яг нөгөө юм аа үүл хөөн одоо ингээд бороо оруулахгүй гэх. Би ахаарал ихнээс тэгэл тэр чинь нөгөө заавал юм уу гэн тэгэл одоо уух сүүл рүүгээ тэр чинь уух хэцүү байх хэцүү тэгэл ер нь дээлтэйгээ бол тэгээд маш олон одоо тэр хүмүүстэйгээ одоо маш гоё харилцаа үүсгэж чадсан. Тэр чинь өөрөө л хүн тэгэж явахгүй бол тэр чинь тэгээд одоо хүмүүс ойлгохгүй юм чинь тэгэхээр тэр бол одоо тэгээд миний бол одоо тухайн үед хамгийн одоо том бэрхшээлийг одоо сайн давж гарсан гэх юм уу да. Тийм сонирхолтой. Тэгээ та гурийн хувьд ингээ 30 хүртэлх насны залуучууд байгаа тийм ээ хүртэлх гэж насыг бас тодорхой хэлүүлэхгүй байна шүү дээ. Би бас сайн хүрсэн шүү. 20 сард хүрсэн тийм. Тэгээд энэ 30 хүртэлх нас гэдэг бол харьцангуй ойлголт одоо нэг зарим хүмүүст бол ямар залуухыг гэж харж байгаа. Зарим хүмүүст бол энд бас ингээ хангалттай хэмжээний юм бүтээчих хэмжээний нас гэж харж байгаа тийм ээ. Тэгэхээр яг та гурийн хувьд 30 хүртэлх наснда юу юуг амжуулсан байхаар нас вэ гэж харж байгаа. 30
янз бүр багхгүй. Одоо жишээлбэл ингээд надад ингээд 30 хүртэлх насны найзууд бас байгаа. 30-аас ахмад насны ч найзууд байгаа. Тэгээд яг ингээд миний бодлоор ингэж л бодсон. Яг ингээд хүн болгонд бол ингээд өөр өөр байдаг. Тэгээ заавал 30 хүрэхэд ийм зүйлийг амжуулсан байх ёстой. Эсвэл 30-аас өмнө эдгээрийг хийцэн байх ёстой ч гэдэг юм уу те. Тийм юм бас нэг хүн болгонд тулгаад иж болохгүй юм шиг байгаа юм. Зөв би бол яг анх бизнесээ 24-т эхэлж байсан. Тэгээд яг ингээд би тэгтээ бол тэр үед бол за би ямар ч гэсэн нэг 30 хүрэхтэй гэхэд бизнесээ нэг хөл дээр нь босгоцсон байж ямар ч гэсэн нэг юм уу 2 мастер хамгаалсан бай. Тэ ингээд хүн чинь нэг өөрийн төлөвлөгөөр бол нэг тийм мастерын зэрэг хамгаалсан бай. Одоо нэг 20 орноор аялчихсан бай ч гэдэг юм уу те. Тэгээд нэг юм тэгээд эмхтэй хүн чинь нөхөр хүүхэдтэй болчихсон бай гэж ингээд төлөвлөж байгаа. Гэхдээ ингээд яг 30 өнгөрсөн ч гэсэн яг энэ бүхнийг бас өөрөөр төлөвлөсөн хүмүүс байгаа. Тэгээд тэр ихлээр нөх хүний амьдралын одоо өөрийнх нь сонгосон зам бол заавал нэг байхгүй те. Магадгүй өөр нэг хүний амьдарч байгаа зам нь бас зүвч байх юм билүү те. Тэр миний бол яг хувьдаа бол боц юм замар ч гэсэн 3 хэлээр ярьдаг болчихсон бай те. Ихэд аялцсан бай. Тэгэхээр нөгөө айгу одоо ингээд эргээ харахаар маш их зүйлийг амжилт гэж ингэж зүтгэцсэн. А тэг яг нөө өөрөө амьдралдаа яг ингээд өдөр тутмын зүйлээс юунаас таашаал авах вэ? Юу надад хэрэгтэй вэ гэдэг зүйлийг нэлээд сүүл тухаарчих шиг болсон. Нүгээс яг 24-т бизнес эхлэхдээ яг тэгж бодсон байхгүй. За хэвээ бизнесээ тогтооё. Ахаад мастер хамгаалъя. Ахаа хэл сурах ёстой. 3 хэлтэй болъё те гэл ахаа тэрийг хий гэл айгүй юм хий гэсэн. Гэтэ яг нөгөө хүүхний аз жаргал талаасаа буюу гэр бүл зохиоё гэдэг ч юм уу те ингээ амар тайван амьдрий нийгэм рүү илүү юм хийж тэрнээсээ өөрөөр ташаал авъя гэдэг ч юм уу. Тэрийг бол би бол яг нэг 28 29 28 тадал ер нь сайн өнгөрсөн жилээс яг ухаараа тэднэртэй ингээ цаг гаргадаг болчих гэсэн юм уу. Ер нь бол нас бол тоо гэж ярьдаг штэ. Гэтэ миний бодлоор магадгүй энэ асуултыг одоо 20 30 жилийн өмнө асуусан байсан бол яг өнөөдөр 30 настай залуу магадгүй яг одоо professional хүрээнд team их бол амжилт гаргах бас хэцүү байсан байж магадгүй те. А гэхдээ одоо бол нас бол тоо гэдэг энэ ухтгуу нь өөрөө бүр зайлшгүй яхааргүй үнэн болж хуураад байгаа. Дэлхийн талбар дээр бол зөндөө олон технологийн зөндөө олон стартапууд өнөөдөр бий болж байна. Тухайн хүмүүс одоо фаунд хийж байгаа хүмүүс дандаа л бараг 30-аас доош нэсэн хүмүүс те. Тэгээд тэд нэр хүмүүс өнөөдөр тэр компани ингээ IPO хийсэн чинь аль хэдийн нөгөө компаниуд нь олон тэрбум долларын үнэлгээтэй том компаниуд болсон. Өнөөдөр 30 наснаас доош байгаа залуу ямар ч амжилтанд хүрэхийг одоо үгүйсгэх аргагүй болсон. Энэ магадгүй зүгээр өөрийнх нь тэр нөгөө нэг нийгмийнх нь өөрийнх нь нэг тийм одоо нийгэм нь өөрөө тэгж их өөрчлөгдсөн байна л та. Миний хувьд бол нэг тийм би яг 30 хүрэхээс өмнө тэгин ингэн ч юм уу нэг бол нэг бодож байгаагүй. Зүгээр илүү нэг тийм зоригтой те өөр ингэсэн түрүүн Бямбажаргал хэлсэн шиг яг одоо нэг иймэрхүү ийм төрлийн ажлууд, ийм төрлийн туршлагууд ерөөдөө бол өөртөө л хөндлөх хэрэгтэй байна гэсэн зүгээс нь л яг хардаг. Тэгээд нас бол тоо гэдэг одоо тэр үгэн дээр бол яг хатуу зогсож байна. Тэгээ эсрэгээр нөгөө талаасаа бас ингээд яалчгүй нийгэм ийм болцсон юм чинь биднийг залуучуудыг те 30 хүрээг байгаа залуучуудыг удирдлага хийгээд явж байхад том компани гүйцэтгэх удирдлага хийгээд явж байхад гайхаад ах зүйлгүй гэдгийг л бас хэлбэр байгаа байхгүй тийм ээ. Одоо нэг настаар нь дүүлгээд байдаг штэ. Ингээл олон улсын жишээ ингээ гадны ийм хүмүүс ингээл амар эрт стартап гарааны бизнес эрхэлж ийн амжилттай явж ийн ийм том компаниудыг үүсгэн байгуулж ийн гэж хэлсэн юм. Яг бид нар дээр тулаад ирэхээр та нар залуу байна гэж жоохон дарах гад байх магадлал бас хандлага байгаад идэв шүү дээ. Сүүлийн үед харин харьцангуй гайгүй болцсон юм уу гэж бодчихсон. Тийм нөө манай хүн ам бас их залуу. Тэгээд нөгөө манай залуучууд байна айгу боловсрч ирээд байгаа. Бүгд ингээл гадаадад том лаглаг сургуулиудад сураад ирсэн те. Тэгээд ингээд ирэхэд ер нь бол нэг юм хүлэн зөвшөөрөгдөд байна уу гэж харагдаад байгаа шүү дээ. Ер нь. Монголд бол би бол тодорхой хэмжээгээр залуу хүмүүсийг бас тийм дэмждэг хүлээцтэй юм болов гэж боддог байхгүй тий. Нөгөө талаас болохоор бас хүн болгон амжилт гэдэг чинь хүн болгоны хувьд өөр өгдөл өөр тийм угаасаа өөр зүйл байх ёстой тий. Тэгээд өөрийнхөө амьдралыг бол өөр нэг хүний амжилтаар бол хизээч хэмжиж болохгүй. Бид нэр одоо ингээд хараад хахад бол өөрсдөө бол одоо залуучууд ялангуяа голж болохгүй. Тийм бид нар чинь би одоо жишээл найз нартайгаа хамгийн анхны бизнес 18 тайдаа эхлүүлж ирсэн юм уу та. Одоо их сургуульд байхдаа 19 төв чөлөөд хоёр найзтайгаа нийлээд тэгээд энэ Лего Монголд оруулж ирээгээд тэгээд энэ Brick House гэх тоглоомын дэлгүүрийг бид нар анх их сургууль сурж байхдаа Монголд үүсгэн байгуулж ирсэн. Гурлаа. Тэгээд чинь Лего бэдгүү.
Тэгээ зүгээр хэдүүлээ лего руу бичээд үзье имийг яаж мэдхүү. Тоохгүй л багталтаа нэг 3 оюут нэг юу гэж одоо лего тоогоод хариу бичив гээд тэгээд ингээ бичсэн чинь нөхөдөл нь тийм биднэрт Монгол дистрибьютор байдгүй юм байна. Тэгээд одоо та нарт нийлүүлээд дэлгүүр нээе гээд тэгээд нэг тийм жижигхэн имэйлээс л эхэлж байгаа байхгүй тий. Тэгээд би бол одоо өөртөө ч гэсэн чинь сая одоо энэ Forbes орсон ингээл би бол өөрөө хийжээч тийм Forbes байтугай юмд орох гэж төсөөлж байгаачгүй. Одоо би бол тийх хэрэггүй тий. Тэгтээ одоо ямар ч хэлээс нэг яаж хийж хагаад орсон тий. Гэтээ тэгээд ингээд хараад үзчих чинь хүн бол нэгт бол өөрийгөө голж болохгүй. 30 хүртлээ би яах ёстой юм бол доо гэдэг дээр нь хүн бол зүгээр 30 хүрэхтэй ямар ч хэлээсэн өөрийгөө сайн хүн болох ёстой юм шиг. Сайн гэдэг нь одоо үжил бодол тийм зарчмаа бол 30 хүртлээ маш сайн боловсруулах ёстой. Заавал тийм бизнес дээр ч юм уу амжилт олох эсвэл одоо том дарга цэрэг болох шудраг хүн болох ёстой. Хүн яг гэвэл би бол хүн 30 хүртлээ тэгж чадахгүй бол хэцүү байх гэж боддог. Тий. Суурь төлөвшөл бий болох ёстой байна. Тэгэхээр тэр чинь өөрийгөө л хүн хүчлэх ёстой шүү дээ, тий. Мэдээж аав ээжийн хүмүүжил гэж бол байгаа, тий. Гэхдээ яг энэ 30 хүртэлхтэй хүмүүс тусалдаг, тий. Тэгээд энэрэнгүй одоо тийм зарчимчл одоо үжил бодол өөрөөсөө төлөвшүүлэх юм бол тэр бол одоо 30-аас цаашаа маш олон юмны амжилтын суурь бол явах байх гэж боддог. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Төрийн банк. Гилс банк. Гилс банк.